Тэгсэн амар урт тэлсэн ингээд. Одоо ингээ харсан ч таньдаг болсон. Тийм шүү дээ. Тийм нэг яг миний анх удаа сонсч болохоор яг төсөөлжсөн сонсчод ондоо байлаа. Тэгээ ер нь бол тийм амьд төвчд болохоор тийм ингээл дөргсөн, савсан тэгэл рок байн 100 талаад шиг ингээл дөргөө байнах гэж утсан чи бас Бадарчин гэдэг дуу бол ер нь бол жоохон яг Бадарчин гэдэг хүний талаар яг ингээд яг Бадарчин яг ямар үйдэг вэ те. Тэгээд Бадарчин ингээ бадарчилж явж байхад ингээд хэцүү ингээ юм чаанд байдаг. Ерөөд тэрийг харуулсан юм шиг санагдлаа бас надад. Энэ юм донот өөрийн эрхтэлийг чанарыг харуулсан ч юм уу тийм. Тийм ер хүний тийм зориг чинь ч юм уу эсвэл тийм сэтгэлийн тийм хад мадыг ер нь харуулсан юм шиг санагдаж байна. Бадарчин мэдээд боцны утгаад шаалмар. Амар зүйл айтаа тэгснэ нэг тийм утгагүй юм яриад байгаа юм санагдлаа. Амар утгагүй тийм нэг зөвлөж нэг лам намгүй юм уу та тийм тийм хүн одоо явж байгаа тэгээд юм сурах гал явж тийм хөл тал. Гэсэн айгүй юм бол. Бадарчин гэдэг би үүн энэ дуу сонсож байгаагүй юм аа. Яг тийм нэг өөрийгөө ирсэн байдал тийм дуу. Энэ дуу бол надад яг юу яд санагдлаа. Өөрөө бол яг одоо бол нэг жоохон нэг цэвүүн амьдралтай. Одоо 6 цэнхлийг хүссэн ч гэсэн халаас освол би 6 цэцдэхгүй. Одоо ингээд халаас освол чар банк дээр эцсэн дээр ерөнхийдөө бол яг одоо хэцүү байж болох ч ирээдүй бол одоо гэрэлтэй илүү гоё байна гэсэн нэг тийм агуулгыг агуулсан дуу шиг санагдлаа надад. Тийм өөдрөгөр амьдардаг хүн өөдрөгөр юм хардаг хүний тухай дуу юм шиг. Тийм гэрэлт ирээдүйг намайг бухтан. Энэ дуу ерөнхийдөө гоё таалагдж байна. Тэгээ ер нь бол ганц бие хүний ер нь бол ганц хүмүүсийн ер нь амьдралыг залуучдыг ер нь харуулсан гэж дуу юм шиг санагдаж байна. Тийм гэхдээ бас хэсэг зүйл нас арай хөвгөлтэй сонсогдож байна л та. Бүгнээс нь. Гэхдээ арын амьд төгжмийнх нь аян нэг цоглон хүртлээ цаанаа нэг тийм үүдэн хүндэг юм шиг тийм сонсогдож байна. Би амар ядуу учраас тэг ингээд би зүгээр ингээд явж байгаа урсгалаараа явж байгаа. Тэгээ би ерөөсөө хотрахгүй. Энэ дууг л би тарaan надад тагж сонсохгүй. Яа сонсоогүй мэдгүй. Тэгээ нэг сонд байлаа. Ямар гоё нэгтэй. Би ихтэй энэ дууг татаж авнаа. Боцсон бэ. Надад энэ дууны тийм амар таалагдчихна. Яг ч юм тийм. Ерөнхийдөө зүгээр дандаа өөрийн амьдралыг нэг дуусан ихтэй хүмүүсийн амьдралыг байнгын Клипүүд дээр нэг тийм султай юм шиг санагдав. дахилтын тэр нарны цаад руу гэдэг үг нэг сонсчихсоод. Гэхдээ яг амар олон талаас нь ирсэн юм шиг. Яг энэ дууг ингээд сонсвол яг энэ үг ингээд байн сонсоод яг энэ үг гэдэг айгүй тийм жоо чичтэй санагдчих. Нарны цаад руу харахуур үг ямар амар бол юм бэ? Яг тгий санагдчих. Уулын бусад өгнүүд нь бол айгүй гоё дэчгүй байгаад туслах болгонд ордог. Тэд нар бол гоё гэж хөгжөөх юм шиг нэг тийм байдалтай тэгснээр гэл хоёр мөр яваал тэгэл нарны цаад руу гэл хэрэлсдэг бүр нэг тийм жоо илүү тэр нь жоохон их оруулж гисэн жоохон онцгой болсон юм. Надад сайн нэг хэсэг айгүй гоё таалагдсан.
гоё чөлөөтэй амтлаг байна. Ус түнс амьд хөгжмийнх гэл нэг амар сайн хүмсцэн сүмсийн ангаал хүчтэй ангаал. Тэгэхгүй тэр клип билив дээр 50 явчихсан гоё ишчилээ. Яг юу вэ? Яг л зүгээр нэг амьдрал дээр нэг ганц би нэг эргэлтөө ямар байдаг вэ? Яг л тэр эргэлтөө нэг тавиадцал русийн сам дээр мөнгө оолччихчих. Нэртэй бол тэрийг хайж байдаг. Яг нэг тэр тавьчихны бол нуудаа ингээд бүрцэн мөрөд шүү дээ. Тийм үнэр үнэрсэн тэгээд амьдралын өдөр тутмын юм байнг дуулдаг дуунаас тэр нь л амар сонсохтой бүдэр оног ялахгүй унтаал оройн сорс басаад өглөө уралдаад тийм яг нэг ганц би нэг хай нэг гитэ гасаар үчирээ юм их бас яг нэг эндээс л яг өөрийгөө Анд би эрэгтэй хүмүүсийг ийм байдаг хал шуддаг байгаад төлөвлөсөн шүү дээ. Энэ юм амралтын өдөр үеэр ихтэй хийцүүрэлэгдэж чийтрээ. Яг тийм үед сонсол аяга байна. Тэрий цэвэрлэгээ. Одоо бис та. Юм налийн дага сонсол тавьж. Тэнхтэй. Янз бүрийн хөлтэй гэж. За сонсгоо албаш толгой. Айсаараа урсгалаараа явж байгаа юу хийх учраа олохгүй байгаа байдаг л өдөр тутмын үйл явдал ч юм уу яг нэг яг ингээд гоё ингээд рок амьд хөгжим явуул ингээд ягаад тэгэхээр ингээд тийм гоё рок гэсэн тэгээд яг ч тийм аюу тийм фантай байсан. одоо төрж байгаа сэтгэл юм бол тулхаад бүр ингээд мэдрэмж эмоцтой тэгэл нэг ойлж харалсан. Яг дуунхын агуулгууд миний хорвол нэг хариу гаргийн үнэлгээд Монгол төрж ирсэн л байгаа юм шиг тэгээд надад тавьж идэхгүй алга одоо халаас хоосорчлоо. Тэгээ би одоо буцмаар байна. Тэгээд яасан гэдгсэн хурж чинь стик тавлаа гэсэн. Яа тэгээд толтгоо тэр дампарт нөгөө нэг стик тавгаа тавьсан тэр. Ер нь гоё юм байна. Яг миний төсөөлчнөөс шал ондоо юм байна. Сони самтлаг бол. Сонсоод тэгээд өгнөд бохоор тайлсан. Тэгээд юм хүндээ ингээд үг шилдэж өгөх юм уу гэдэг бол. Тэг биш. Сонсоод. Гэнэ хараагийн хүнгээ тэгээд тэр нь хоосон байж байгаа. Самбар юу стик тавгаа тавиад тэрийг аммаар. Тэгс нэг үчтэй. Яаж цогцоо юм бэ?